За, ингээд өнөөдрийн видеогоор нэг эсрэг нэг тулаан, ингээд манай зүүн талаас гэх юм бол нэлээ ширүүн guy ууд, backpack guy ууд харагдаж байна л да. Баруун талаас гэх юм бол манай гурван марин, тэгээд хоёр нэг одоо юу гэдэг лээ, Шичибукай, тийм. За, ингээд 5 эсрэг 5 яг багийн тулаан, баг гэхэд юу юм бэ? Нэг эсрэг нэг, багаараа гэхдээ нэг эсрэг нэг. За, ингээд одоо 5 эсрэг 5 тулааны эхний нэг эсрэг нэг нь явж байна. Тэгэхээр зүүн талын улаан багаас God C, тэгээд баруун талын цэнхэр биш ээ, солиорч байна. За, уучлаарай guys. Зүүн талын багаас Poppy Boy гарч ирээд баруун талын багаас God C гарч ирсэн байна. За, баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Одоо энэ хоёр тэгээд тулалдах байгаа. Тий. Мэдээч дөрвөн нохой зодоон гэж хэлчихэж болно. За, тэгээ шууд эхэлье. За, мэн үү яваарай. Очоод нэг эсрэг нэг лүг ороо PvP-г үзье. За. За, шууд эхэлсэн байна. Яа, тэнд юу болоод та? Хүү, алж ш тэр ардаа. Яа, энэ дээр харахад Poppy Boy арай давуу талтай байх шиг байна. Эй, бусад луугаа skill хийхгүй шүү. Йой, за энд бол аймар юм болж байна, аймар юм болж. Damn. За, манай хоёр бол алдахын хувьд бол аймар л алдаж байна. За хэн ялах вэ? Одоогор болохоор God-ийн цус нь аймар бага байна. Poppy Boy болохоор дүүрэн байна. За. За, God-зи чадаржээ. GG. За, эхний хожлыг тэгэхээр зүүн талын баг авлаа. Яа. За, эхний хожил зүүн талын баг дээр. За guys, энэ удаагийн бичлэгний спонсороор 50 Game Store гээд манай хамтран ажиллагч байгаа. Энэ болохоор юу хийд юм бэ гэхээр ингээд Robux зардаг, та нарын харагдаж байгаа дэлгэцэн дээр харагдаж байгаачлан иймэрхүү Robux-оор зардаг байгаа. Тэгээд энийг ороод сонирхоод бас үзээрэй. Хоёр дахь тулаан бол зүүн талын багаас Өө Hero, баруун талын багаас Rain гэдэг хоёр оролцогч оролцож байна. За, баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. За, тэгээд тулаанаа шууд эхэлье. За, яваарай. За, эхэлсэн. Яа, за шууд доог skill орчихсон. Дээшээ ороод далчийн да. Йоо ёо, тэр юу болоод байна? Хүү, энэ доог awaken бүр алж шít. За, хоёр тулаан ч бол аймар юм болж байна. Барьж аваад савсан God Homer яа, гэхдээ онсон яа, саяны хоёр skill онсонгүй. Яа, онсонгүй дээ. Гэхдээ ер нь бол Rain-ий цус нь арай бага байна. Гэхдээ On Hero бол бүр нэлээн аймар л улаалгаж байна да. За, GG юу. За, On Hero ялсан байна. Яа, хоёр тэг. За, баруун талаас Guard гарч ирж байгаа юм байна. Зүүн талаас за Sailor гарч ирж байгаа юм байна. За. За, шууд нааш өрөөдөр. Нааш сайхан би рүү гараад царайгаа муухай болгож молгоо те. Би чамайг алнаа гэсэн байралтай. За, мань хоёр бүр тулаа за алнаа л гэж байгаа юм шиг. За, салаарай салаарай. За, үзье. Яа, за. Энэ хоёр бол бие биенийгээ аймар алдах юм байна. За. За, эхэлсэн. Йоо, ice гаргаж ирээ шууд хөлдөөгөө бариад авлаа. Skill дээ ганара combo хийж ин. Йоо, барьж аваад бүр дүүрэн skill. За, guard зөрүүлээ барьсан. Тэгээд доограа дахиад барьлаа. Тэгээ дараа бүр алж ийн тэнд. За, дахиад эргүүлээ савсаа. Йоо. За, бүр аймар савж ийн. Йоо, энэ хоёр чи бүр аан маань үзээд нь. Йоо. Йоо, мань хүн бүр хувирчлаа. Йоо. Өвлийн V4 ашигласан байна. Давуугаараа дахиад барьцсан уу? Аа, тэгсэн чи бариагүй байна. Өө, за мань хүн дахиад V4 дарсан. За энд чи амар юм болж байна доо. Йоо, за хоёулаа уулаа. Хоёулаа маш уулаа. Хоёулаа уулаа. Хэн ялах бол? За guard давуугаараа бариад авсан, дээшээ савсан. GG. За ингээд дараагийн тулааныг ингээд guard ингээд хожлоо. Йоо. Саяны тулаан бол жинхэнэ үзээтэй цөөрөгсөн тулаан байлаа. За ингээд онооны харьцаа 2-1 боллоо. Одоо тэгээд дараагийн хүн гараад ирээрэй. Зүүн талын багаас хэн гарах одоо? За зүүн талын багаас Супермен, баруун талын багаас Гожо Сатару гэнэ. За нэг илүү гараад маш уурласан царайтай байна. За тулаанаа эхлэе. Салаа салаа. За салаарай. Эхлэе эхлэе. За. Хоёр талын өрсөлдөгч бэлэн байдлаа авсан. За эхэлсэн. Йой. Амар skill дарсаа тэгээд. Йоо, Dark-аараа бүр бариад авчлаа. Йоо, сангийн артаар бүр амар damage илж байгаа шиг байна. Тийм байна. За, мань хүний цос нь бол нэлээн багасчлаа. За, тэнцээ барьсан, Суперменийг барьсан манай. Гэхдээ яа. Өө, дахиад Dark-аараа барьсан, сангийн арт ашигласан. Йоо, за дуусчи, дуусч, дуусч, дуусч. Йоо, ёо, ёо. Амар юм боллоо. Онооны харьцаа ингээд 3-1 боллоо. За. 3-1. Одоо сүүлийн хоёр. За, сүүлийн хоёр нь гараад ир наашаа. За, ингээд дараагийн манай хамгийн сүүлийн хоёр оролцогч бол бие биенийгээ амар харсан байдалтай. За. Яа, Кайз бол алнаа л гэж байна. За, салъя, салъя. Салаа, салаа. За, за эхлэе. Бэлэн байдлаа аваад. За эхэллээ. Йоо, шууд газ одоо хувирсан. Фүү. Яа, ёо, ямар амар skill дараад наа. Йоо. За мань хүн бол хин чи айсаараа дэмэжлээд бүр нэг газыг чинь бүр талцсанд нь оруулаа хийчлээ. Яа. Яа, Кайзыг бол бүр алж гин да энд бол. Кайз талцсанд орсон. Дахиад багассан. Яа, нөгөөх нь ямар амар damage хийж байна. Йоо, дахиад айсаараа барьсан. Дэмэжлсэн. За, дуусчээ дуусч, дуусч, дуусч. String Trap ингээд хожсноор онооны харьцаа 3-ыг харьцах нь 2 болоод ингээд энэ удаагийн тоглолт ингээд өндөрлөлөө. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Одоо ингээд зүүн талаас хожсон байна. За хожсон багтаа баяр хүргэе. Манай хожсон хэдийг харъя. За тэгээд дараагийн тулаан бол бонус 5-5 тулаан заяа. Одоо манай зүүн талд Маринууд, баруун талд Pirate-ууд ингээд цуглдсан яг бэлэн байна. За тэгээ шууд тулаанаа эхлэе. 3 2 1. За go. За явсан. Йоо ёо баруун тал бүр хоёр будгаатай. Йоо за будгаа нь тийч skill дээ алж байна. За гурван будгаатай. Йоо тэнд бүр амар давууг нь бүр барьж аваа будгааг савж ич туй. За эхнээсээ авахуулаа Кайз үхсэн байна. Яа. Өө тэгсэн чи Poppy Boy бүр доошоо чихсэн. Poppy Boy-г доошоо нэг нь чихээ ичсэн. За буцаа гарч ирсэн. За. Яа яа тэр бүр. Давууг нь бүр будгааг нь бүр барьж аваад савж. Сая тэгж савж байхдаа л нэг Poppy Boy-ыг бүр доошоо нэг чихээ хийсэн юм шиг. <laughs> За. Йой, ямар удаан алалцаа болж байна. Юу болж байна? А тийч айсаараа барьчихсан бүр алаалах шиг нэг нь. За. Hello, hello, hello. За, MJ Ламка чадаржээ. Тэнд кафе дээр төрчлөө. Дахиад нэг хүн бас унсан байна. За, одоо сүүл үлдсэн хэд нь юу болоод наа? Хөө, над руу дайрах нь яах га тийм. Яа, саяны хэдэн будгаа зүгээр орж ирээл самраа ижил. За, дуусав тэгээд. Хей, дуусав, юу болов? Тэр дээр тэгж алцмааргүй байх юм. Хей, дахиад амьдраад байгаа юм уу? Йой, за guys. Ой, үхсэн хэд нь гарч ирэхгүй шүү. Яг кафе дотроо байж байгаарай. Үхсэн хэд нь кафе руугаа буцаад ороорой. Хөөе, за дуусчин юу болов? Энэ бараг Марин хожоод нэг юу? За, тийм юм шиг байна. Тийм юм шиг байна гэж энэ тийм байна. За. 1-1 дээр хожигдсон ч гэсэн 5-5 дээр манай Маринууд хожлоо. Йой, намайг дунд нь оруулахгүй шүү байж байгаарай. Эй, за. За, ингээд 5-5 дээр ингээд Марин ялж байгаа юм байна. За, тэгээд энэ удаагийн PvP-ний видео энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд дараагийн видеогоор бүгдээрээ уулзъя. Энэ та нар өөй тэгээд манайхаа subscribe дарахаа битгий мартаарай. Лайк болон sub аа үргэлж дараж байгаа байсан юм манайхаа. Миний бичлэгийг үздэг хүмүүсийн 13% subscribe дарсан байт юм л шүү дээ. Тэгээд лайк sub аа дараад дараагийн бичлэгээр уулзъя. Goodbye.